Сайн уу манай хаан дараах хөвшлөгөр олзж байна. Энэ удаагийнхаа бичлэгээр яг одоо гарч буй Midnight Studio тэмээх нэртэй маш сонирхолтой зурлын эхний ангийг ярьж хөрвүүлтлээ. Энэхүү зурвал маань нийтдээ 16 ангитай бөгөөд 7 өнөخت 2 ангид гараад явж байгаа юм лээ. Солонгосын телевизээр 1-2 дахь өдрүүдэд гарч байгаа бол Univision-ийн Аз багц Look TV-ийн Солонгосын олон ангит кино төсөнд 2-3 дахь өдрүүдэд нэмэгдэж байгаа буюу Солонгосын үзэгчидтэй зэрэг үзэх боломжтой болохлээр үзхийг хүссэн хүмүүс нь ороод үзэж болох нь байна. За ингээд кино руугаа орцгоё. Хүний ертөнц болон өвхлийн ертөнц хоёрын заагт нэг нууцлаг гэрэл зургийн студ байх бөгөөд харамсалтайгаар хорвоог орхисон хүмүүст зориулсан газар. Харамсалтын өд болсон хүмүүсийн сүлийн үслийг нь биелүүлэн гэрэл зургт мөнхөлж өгдөг газар бөгөөд энэхүү гэрэл зургийн студ нь эртнээс эхлэн ажилддаг байсан юм лээ. Эртний өртийн цагт нэг ноёны хүүн харамсалтайгаар өвхлийн өвчин туссан бөгөөд аргаа барсан аавын тэрхүү нууцлаг зургийн студийг хайж олон зургийн аппаратыг нь хулгайлаад хүүхдээ аврах гэж оролдсон бөгөөд мэдээж өвхлийн бурхан баригдчихлгүй яах вэ? Гэсэн ч хүний эцэг юм хойно өвхлийн бурханаас үнэн хэлээд аврал ирэх бөгөөд өвхлийн бурхан ч гэсэн хүсэлтийг нь сонсдог. Гэхдээ чиний хүүхэд болгон хойшод гарах үр өдөмч нь бүгдээрээ яг чамтай адилхан 35 наслах болно. Хэрвээ үүний хүлийн зөвшөөрөх юм бол хүүхдийг чинь аврыг гэхэд ноёнд ч өөр арга байхгүй байсан тул зөвшөөрснөөр тэдний өдмийнхэн үрд 35-аас илүү насалдаггүй хараалтаагаар амьдрах харуулдаг. За тэрхүү хараалны явсаар агаад одоо цагт ирсэн бөгөөд тэдний өдмийнхэн 35 жил амьдрахаас гадна харамсалтын өд болсон хүмүүсийн сүлчийн үслийг нь биелүүлээд гэрэл зурагт мөнхөлж өгдөг зургийн студиг нь бас ажилуулдаг болсон юм лээ. Мэдээж тэр газрыг ажиллуулж байгаа болохоор сүнснүүдийг ч гэсэн харах чадвартай гэсэн үг. Энэ бол манай энэ цаг үеийн зургийн студиг ажиллуулж байгаа хүн буюу манай гол дүр болох гэж үү. Зургийн студид хоёр туслахын хамтаар ажиллаулдаг бөгөөд тэр хоёр нь мэдээж сүнснүүд. Ээлжид нэгэн үйлчлүүлэгчийн өсөлтийг биелүүлэх гэсэн ч манай хүн айснаасаа болоод ажиллаа гүйцэтгэж чадлгүй бүтлгүүддэг. Өтгөөцсөн гэхээсээ илүү ер нь бол манай хүнд эвгүй санагдаад л хийж чадаагүй л дээ. Мэдээж үйлчлүүлэгчийн хүсэлтээс татгалзчихсан болохоор нөгөөх нь уурлаад уурандаа гэрэл зургийн студиг нь шатаагаад очихдаг. Галыг томорхоос өмнө зогсооч чадсан ч урд хэсэг нь нилээх шатчихсан учраас төрөөслүүлэгч нь уурлаад манаа өнийг хөөгд гаргачихдаг. За ингээд шинэ газар хайж эхлэх бөгөөд мөнгөний асуудалтай болохоор тийм ч амархан олдчихдаггүй. Гэтэл гинэд бурхан тэнгэр харж үзүү гэлтэй нилээнд ажгүй байршилтай мөртлөө үнэн ч боломжийн газар болдох бөгөөд манаа хүн уулзгаар очтол нөгөөх нь баахан сүнснүүдтэй хүн тогтдгул газар байсан юм лээ. За тэгээ нөгөө сүнснүүдтэй чинь зуралтаа зүгтгаас нь зүгтаагаад явсаар байгаад гэс нэг лифтэнд орж хорогдох бөгөөд тэндээ нэг тийм нуслаг эмэгтэйтэй таралддаг. Яг өөрөө мэдхгүй ч сүнснүү түүнд ойртож чаддаггүй нэг тийм хамгаалттай бөгөөд тэрийг нь манай кейж хальт анзаараад л өнгөрдөг. За энэ эмэгтэй бол манай нөгөөний гол дүр болох хамбом өмгөөлөгч. Эдигэр өмгөөлөгч ч гэсэн шудрага зарчимч байдлаасаа болоод өмнөх ажилласаа алагдчихсан одоо цагийн ажил хийж байгаа бөгөөд дээрээс нь түрээсний хэгдээд утахгүй гэрээсээ өвдөх дээрээ тулчсан байгаа ч одоо хүртэл үзэл бодлосоо урваагүй гандан морохгүй л явж байгаа нэг. Яг өмгөөлөгч хүн бол алуурчон, гаж донтон, хулгайч гэд янз бүрийн хүмүүстэй л ажиллах шаардлага гарна. Үйлчлүүлэгч нь ямар хүн байгаас үл шалтгаалаад өмгөөлөх үүрэгтэй эдэж манай хүн болохлээр гаж донтон эсвэл өөрийнхөө үзмжээр дүгнээд хэтэрх юм уу санагдсан хүмүүсээ өмгөөлдгөл юм ээ лээ. Тэгэхэр бас нэг бодлын юм уу өмгөөлөгч ч юм шиг. Мэдээж эсрэгээрээ хийгээгүй эргийнхээ төлөө ял сонсох гэж байгаа буюу өмгөөллийн үйлчлэгээ хин хүнээс илүү хэрэгтэй байгаа нэгэнт бол бүхний зориулаад сэтгэлээ сайжилдаг бөгөөд энэ удаа ажлын ярилцлаханд арайгж тэнцсэн ч тэр боломж ойрхоод энэхүү үйлчлүүлэгчтэй уулзахаар ирсэн байдаг. Энэ эмэгтэйгийн нөхөр нь осолд орсноос болоод эмнэлэгт нэлийн урт хугацаанд хонг хэвцсэн бөгөөд 5 жил хонг хүнийг сахиж амьдралаа өрхөөс залхаад нэг өдөр дэрээр дараад алчсан гэд өөрөө эргээ үлээч гисэн юм байна лээ. Гэхдээ цагдаа нар ажиллаад яг энэ нэмэгтэйг алсан гих баттай нотлох баримт олж чадаагүй ч зорын ганц сэжигтэй хүн нь өөрөө хэрэгэвлэгээд байгаа болохоор ер нь л утгагүй эргэн шийдэгдэх нь тодорхой олчихсон гэсэн үг. Гэхдээ л манай хамбаа мөнгөлөгч анх уулзаад л харамсалт өрнөдтэй байгаа эдгийч аман худлаа арч байгаа энэ нэмэгтэй буруугүй мэдээ төмөхөлхөр болдог. За энэ хооронд манай гэж юу түрээслэх газар олчих гээд л аргаа ораад сүнснээс хүртэл гоогод өгч байтал өрөвцнөө яасан нэг явуулын хоолны газар ажиллаулдаг юм өрж ирээд манай хүнд түрээслэх газар санал болгодог. Нөгөө газар нь нэлийн өндөрлөгт байх бөгөөд явсаар ороод эртэл үнэнч боломжийн дээрээс нь зургийн газар ажиллаулахад доторх хэсэг нь ч гэсэн тохиромжтой байсан болохоор манай хүн азны юм гээд шууд л орохоор алдаг. Бизнес нэмэгийн төрөөслөх гэж байгаа тэр байранд нь хамбоо мөнгөлөгч амьдардаг бөгөөд төрөөсөн дуусчихсан ч гарахгүй байсан болохоор нь хүчээр гаргаад манай хүнийг оролцох гэж байгаа юм лээ. За шинэ газартаа олчихсан болохоор шууд л тэр өрөөний хаалга нэгээд үйлчлүүлэгч авч эхэлдэг. Энэ удаагийн үйлчлүүлэгч нь болохоор нөгөө хамбоо мөнгөлөгчтэй уулзаж байсан эмэгтэй нөхөр нь байх бөгөөд үйлчлүүлэгчээс сүлжээ үслэгийн асуудал эцсийн удаа их нэртэйгээ уулзаж зургаа даруулмаар хэн гэж хэлдэг. За энэ чи юу болоод өөрийг нь алсан үнтэй уулзах гээд байна. Арай өшөөг авах гээд байгаа юм шиг зүтэ энэ төр гэдэл хэрэндээ сэжгэлсэн чинь өөрхийн нөхөр нь үгүй ээ. Манай их нэр намайг алаг болох лэр яадагч вэ? Их нэр тэгэл уулзмаар байна гээд чин сэтгэлээсээ гойдог.
Яг юу болсон гэсэн чинь эхнэр нөхрөө алаагүй юм ээ лээ. Гэхдээ зөвхөрөнгөө орсон эхнэрт нь нөхрөө алчгаад дараа нь өөр аймаг орлыг гэсэн бодол хальтхан орж ирсэн бөгөөд мэдээж тэр дороолохоо ороод өрөөнөөсөө гараад явчихсан юм ээ лээ. Гэхдээ энэ үйлдэлийг нөхөр нь харж байсан бөгөөд өөрөө ч удаан хугацаанд ухаангүй өвдөж эхнэрээ зоож байгаагаа мэдээд орноосоо өөрөө унаад нэгэсэн доо эхнэртэй дахиж төвөгдөхгүй тулд амиа оролцсон байдаг. Эхнэрийг нь яг ийм үйлдэлсийнхэн дараа нөхөр нь ингээд өөд болчихсан болохоор өөрийгөө буруутгаж гимшээд буюу нөхрийг аснаас өөрч хүүж одоод худлаа мэдүүлгө өгчихсэн юм ээ лээ. За ингээд үннийг сонссон манай хэд эхнэртэй нь уулзуулахаар болдог бөгөөд энгийн үедээс юм бол шууд очиж эхнэртэй нь уулзаад лаудэрч болох байсан ч энэ удаа бол эхнэр нь цагдаагийн газартай болохоор жаахан төвөгтэй байдаг. Тиймээс манай кичүү маань өмгүүлэгчийн дүр төврээд хоёр туслахынхаа тусламжтайгаар ямартаа ч эхнэртэй нь уулзаж чаддаг. Мэдээж эхнэр дээр нэрэд нөхөрчин уулзыг ине гэвэл хинч идэхгүй. Тийм болохоор зөвхөн хоёр осын л мэдх зүйлсийг эхнэрт нь хэлснээр бодол нь жаахан өөрчлөгдөж, мөн дээрэс нь хамбом өмгөөлөгч ирж хүч нэмснээр эцэст нь эхнэрийнх нь бодол өөрчлөгдөж, дахин мэдүүлгэ өгснөөр цагдаагийн газраас саллагддаг. Инснээр эхнэр нь зургийн студид ирж нөхөртөө уулзах бөгөөд энэ газар дээрэд хоёр зураг даралт гэмээн лээ. Эхний зураг авалтаар амьд хүнийг өд болсон үнтэй нь уулзуулах бөгөөд сүүлийнх нь хөдөлтийн зураг авалт. За тэгээд манай хоёр уулзаж нэгэндээ хэлхийг хүссэн үгсээ хэлээд дараа нь хамт идэх боломж олдоогүй тэр сүүлчийн орой олоо хамтдаа идэж харамсгаар хөө цаг хугацааг өнгөрөөснөөс нийцэст үдэлтийн зураг авалтаа хийгээд дуусгадаг. Ажил явдал сайхан болж өнгөрлөө гэд кижүү маань студид аах гэтэл зөвхөн өхөксөдөл орж ирдэг тэр нууцлаг газар руу манай хамбуу мөнгүүлэгч ороод ирчихсэн байхдаа тарлдаж буугаар киноны маань эхний анги дуусдаг. Сайн байцгаана уу Монголын Юнивишний үзэгчдээ. Шөнийн студ кинонд сүнсний гэрэл зурагчин Кижүүгийн дүрд тоглож байгаа жүжигчин байна. Хаан мөгөлөгчийн дүрд тоглож байгаа Хуан Нара байна. Монгол үзэгчдтэйгээ ингэж уулзж байгаадаа хязгааргүй их баярлаж байна. Тийм ээ. 7 хоног бүрийн даваа мэгмар гараг бүрд шинэ ангаар уулзах тул шимтэн сууж тоглон үзхийг хүсэж байна. Аимшигтай хэрнээ сэтгэл хөдлөгөм уран зөвлөлт кино Шөнийн студ. Хамтдаа үзхэд бэлэн үү? Шимтэн үзхийг хүсье. Шимтэн үзхийг хүсье. За тэгээ нэг ийм кинонд манайхаа тэгээд бичлэгэн таалагдсан бол дардаг юмудаа дараарай. Дараах хавьчлагаар уулзтлаа. Тэр баяртай.